Өнөөдөр нэг бөнчөө олж идье да. Энд байсан байна. Бүр аймар flavorтай байна. Бөнчөөгөө дуусчаад газрын зургаа нээсэн чинь бид хоёрын дундын list эн дээр Жүни нэмсэн бололтой байна. Нэг амттны газар айгу ойрхон харагдахгүй юу? Ойрхон байгаа зү. Банан гэ газар. Жүни хадгалах нь аргагүй юм байна. Бүтэн порц бөнчөө 65-аар авснаа. Хоёр ширхэг макарон 76-аар авсан чинь Улаанбаатар энэнээс гоё макаронтой газар байгаа. Зээлийн картын төлбөрийн нэхэмжлэх орж ирж байна. Би бүх нөгөө аяллын картаар төлж болох бүх зардлаа зээлийн картан дээр оруулсан байхгүй юу. Тэгэл яг нийт мэдээж зардал гарах болгондоо дунд нь бүртгээд явж исэн ч гэсэндээ яг нөгөө төлбөрөө төлөх болоод ингээ ороод ирсэн чинь нийт дүнгээр нь харсан бас л. <laughs> Өмнөд Вьетнамын эмэгтэйчүүдийн музей ороход үнэгүй байдаг. Энэ дөнгөрөөх сүүлийн өдрөө Google Maps-аас хайж байгаад нэлээн сайн review тэй газар очиж сормуусны хийм хийлгэж үзлээ. Айгүй natural болчихсон юм шүү. Ямар? Яг үнэ хайгаагүй жил ингээл тэнэж явхад өөрөө гараад ирэх юм. Сонгодог урлагийн музей. 1968 оны дурсамж. Хо Чи Мин хотын залуус. Энэ хоёр бүтээл дээр сүүдэр нь яаж орж ирж байгааг хараа. Вау. Хуучны бөрөөк Франц хийцлийн байшингуудад нэг юм гоё юм аркнуудтай нь гоё те. Өнөөдөр Сайгонд өнгөрөөх сүүлийн өдөр гэсэн чинь бас л жоохон гунигтай ч юм шиг санагдаад авчлаа. Hi. Okay, I'm gonna start with mozzarella salmon sushi. Are you allergic to anything? No, it's fine. That's good. And then let's get the seasonal menu, the octopus ragu. Yes. Salmon sashimi mozzarella seasonal bolognese. Паста нь ёстой энгийн гоё байсан. Зажлууртай мөртлөөсөө хатуу биш. Ёстой гоё.